Энэ цано намай холон гэдэг. Би Монгол орноос ирсэн. Яг одоо бол би Японд орнод байна. Яагаад вэ гэхлээр AFS Student Exchange Program буюу нэг сарын хугацаатаар Японд айлт байгаа. Мөн тэгүрээ Япон хэл сурах зорилготой ирсэн юм аа. За, миний хамгийн дуртай хийх зүйл бол Монгол орноороо аялж хөдөө орон нутгаар аялах маш их дуртай. Ягаад вэ гэхлээр Монгол орн маш их сайхан байгальтай, мөн маш их түүх соёлтой учраас ямар ч газар очисон тухайн орон нутаг, тухайн газар орон бүгдээрээ түүхтэй байдаг учраас би шинэ зүйл мэдэж авч оюуны хүрээгээ тэлэх маш их дуртай учраас хөдөө орон нутгаар аялах маш их дуртай. За, баярлалаа.